шунлыг дагуул гинэ дараагийн сэдв нь. Өөрийн нэгэн адилаар шунал хүслийг дагсан цагт сэтгэл зүрх тайван байна гэж үгүй. Ямагт дутуу дулмаг санагдана. Хэрвээ өдөр тутам сэтгэлээ шинжилвэл ямар нэгэн юм цаг үргэлжид дутагдж байгааг харна. Хот тосгонд эсвэл аглаг ууланд амьдрах, далайн эрэг эсвэл сайхан цэцэрлэгт очих зэргээр хичнээн олон газар орныг хэрэн хиссэн ч хоол унд, хувцас хонор зэрэг ер нь энэ дэлхий дээр олдож болох юу л байна? Тэр бүхнийг олж авсан ч ямарваа нэг зүйл дутуу дулмаг байгаа мэт байнгад санагдана. Төдий олон найз нөхөртэй хэдий удаа нөхөрлөвч ямагт ямар нэгэн зүйл дутагцаар л байдаг. Зүрх сэтгэл хизээ ямагт дутуу дундуур байна. Жинхнээр баяр жаргалтай байна гэж үгүй. Баяр хөөртэй зүйл тохиосон ч гэлээ сэтгэлээ сайтар ажин шинжвэл ямар нэгэн юм дутуу санагдаад байгааг анзаарна. Бүрэн дүүрэн амглан жаргалтай байна гэж үгүй. Бүрэн дүүрэн жаргалтай байна уугүй юу хэмээн сэтгэлээ сайтар ажгил, сайтар шинж. Гэтэл бүрэн дүүрэн бус ямарваа нэг зүйл дутагцсаар л байдаг. Тийм ч учраас Бурхан багш хааж амьдэрсэн тэр бол зовлонгийн газар орон. Ямар ч төгс идэллийг эрхшээсэн тэр бол зовлонгийн төгс идэл. Хинтээж нөхөрлсөн тэр бол зовлонгийн нөхөр хэмээн айлтжээ. Хүслийг дагах цагт сэтгэл ханана гэж үгүй. Хүслийг шунлыг дагаад хангалуун дүүрэн байх ёстой атал харин онсон зөвхөрөхөдл хүрэгдэг. Хэдийгээр хүслээ дагахын зорилго нь сэтгэл ханах боловч энэ нь эндүү буруу арга учраас үр дагавартан сэтгэл дундуур хоцорно. Шунлыг дагаас сэтгэл ханахгүй. Шунлыг дахин дагаас сэтгэл дахиад л ханахгүй. Дахин нэг оролдоод үзэхэд дахиад л ханахгүй. Энэ бүхэн дуучин Элвис Преслигийн амьдралтай төстэй. Би саявтар Мельбурн хотод байхдаа түүний амьдралын тухай мэдэж авсан юм. Нэгэн удаагийн өдрийн хоолны үеэр бид зурагтаар Элвис Преслигийн амьдралыг өгүүлсэн нэвтрүүлгийг үзв. Нэвтрүүлэг тун сонирхолтой байлаа. Түүний амьдрал тэр чигээрээ тамирмийн ихэд үлдцтэй сургаал байв. Түүний залуу эдэр нас нь 6 зингэл баяр хөөрөөр дүүрэн байжээ. Ингээд амьдралынхаа сүүлчийн жилд тэрээр удахгүй өхөн гэдгээ мэдэрч сэтгэлээр унан гонхирсан байна. Түүний дуусан эцсийн дуу би хичээгээд гонсойж цөхрөхөөс өөрийг олсонгүй гэсэн үгтэй байсан юм. Тэрээр хамгийн сүүлчийн концертынхаа үеэр нулимс асгаруулан дуулж байсан бөгөөд түүнийг үзэж сонсож байсан олон мянган шүтэн биширэгч нь дагаад л уйлаад байсан. Энэ бол түүний хамгийн сүүлийн тоглолт байлаа. Хүсэл шунал давтсан үедээ өөрийн сэтгэлийг анхааран шинжвэл ямагт нэг зүйл дутагдж байдаг. Үнэн дээр хүслээ дагах нь өөрөө зовлон бөгөөд хүсэл нь өөрөө зовлон юм. Тэр чигээрээ зовлонгийн чанартай. Хүслээ хичнээн ихээр дагсан ч сэтгэл хизээж ханахгүй. Гарах ганцхан үр дагавар нь харуулсан гомдол юм. Энэ бол сансар хорвоогийн хамгийн том зовлон. Амьдралын элдв зовлон бэрхшээл саад тутгар юунаас үүддэг вэ? Дээдийн номыг анхааран авахд тохиолддог дотоодын болоод гадаадын саад тутгар юунаас гардаг вэ? Бурхны номын анхааран авалгад амжилт гарахгүй байгаа нь юунаас шалтгаалж байна вэ? Тэгвэл хүсэл шунлыг дагсаар сэтгэл ханаж чадахгүй байгаагаас тэр юм. Радио, сонин, телевизийн мэдээнээс харахад хүмүүсийн амьдрал тохиолдох гайхамшигын олонх нь хүсэл шунлыг дагснаас тэглээгээд ханахгүйгээс үүдэж байдаг. Ингээд сэтгэлийнхээ мөн чанарыг сайтар ажиглан шинжилж, эргэцүүлэн тунгааж үзвэл хүслээ дагаж байгаа цагт жинхэнэ амглан жаргалан гэж үгүй. Нэг том юм байнга дутагдана. Амьдрал хоосон хөндий. Бодит байдал дээр хүссэнээ авах болон авахгүй байх хоёулаа адилхан зовлонгийн чанартай. Хүссэнээ авах нь зовлон.
хүснээ авахгүй байх нь бас зовлон. Сэтгэлээ шинжилж ажиглаагүй байгаа цагт хүснээ авснаар хүснээ авахгүй байхын зовлон зогсох мэт санагдана. Гэтэл хүснээ авахгүй зовлон зогсох боловч хүснээ олсны өөр шин зовлон эхэлнэ. Хүслийн орныг өөрийн болгосноор хүсэл шунлын орныг авч чадахгүй байсан урдын зомлд зовлон амьрална. Ингээд 6 сэрэл мэдрэхүйн аль нэгээр хүслийн орныг хүртснээс урган гарсан хурам мэдлийн өөрчлөлтийг жаргал гэж нэрлэдэг. Улмаар сэрэл мэдрэхүйн хүслийн орныг цаашид хүртхийн хамтаар ирт орой нэгэнтэй тэрхүү жаргалтай хурам мэдл зовлонгийн зовлон болж хувиран ингээд тэсвэршгүй зовлон мэт санагдана. Тэрхүү хурам мэдлийг тэсвэршгүй зовлон химээн таниад тэрчлэн нэрлэх хүртэл түүнийг зовлонгийн зовлон гэж хүлийн зөвшөөрөх хүртэл түүнийг жаргал химээ нэрэдэж байв. Ийхүү түүнийг жаргал гэж нэрлсэн тул тэр хурам мэдл жаргал мэтэр буюу бүр үнэхээр өөрөө бүтсэн жаргал мэт үзэгддэг. Өөрөөр хэлбэл хэдийгээр тэрхүү хурам мэдлийг жаргал гэж нэрэтсэн төдий ч тэр жаргал гэдэг нь өөрөө бүтсэн мэт үзэгддэг. Ингээд сэрэл мэдрэхгүй өөрийн орныг үргэлжлэн хүртэнгээ түүнийгэ жаргалын хурам мэдл химэн байснаа тэсвэржгүй гэж харах хүртэл зөвхөн цаг хугацааны л асуудал байдаг. Тэрхүү хурам мэдлийг эцэстээ энэ нь үнэндээ тэсвэршгүй зүдгүүр зовлонгийн тэсвэршгүй зүдгүүр зовлонгийн зовлон химээн таних хүртэл жаргал гэж нэрлсээр л байдаг. Үнэн хэрэг дээрээ зөвхөн зовлон юм аа. Үйл нисвансаас үүдсэн хорвоогийн энэ цогцос ямарваа оронтой учрахад 3 янзын хурам мэдэл төрдөг. Эдгээрийн нэг нь зовлонгийн хурам мэдэл ба үүнийг ихэнхдээ бэрхшээл химээн хардаг. Хоёрдугаарт жаргалын хурам мэдэл буюу үүнийг зохистойгоор нэгтлэн шинжилээгүй цагт жаргал мэд үзэгдэх боловч зөв зохистойгоор шинжилхийн цагт энэ нь үнэндээ зөвхөн зовлон гэдгийг таньна. Эцэст нь зовлонч биш жаргалч бол саармаг хурам мэдэл төрдөг ба цогц тэр чигээрээ үйл Исвансийн үр хөрөнгөөр буртаглагдсан байдаг тул энэ нь ч мөн зовлонгийн мөн чанартай хурам мэдл юм аа. Сэрэл мэдрэхвийн оронтой учрах бүрт төрж буй хурам мэдл нь гагцгүй зовлонгийн мөн чанартай байдаг учраас сансрын хүртэнд хүлж цогцыг авахулж буй үйл хийгээд Исвансаас амжираагүй цагт гагц аслан зовлонг тасралтгүй идэлсээр байх болно. Хүслийг дагахнаар хилэнцэд үглийг үүтгэж сэтгэлийн үргэлжлэлд үр хөрөнгө суусны үр дагавт сансрын хурдны дараагийн төрлийг үүтдэг. Ингээд сансрын тэр төрөлдөө үйл хийгээд нисвансын ирэхээр түгээмэл хурам үлдэхүйн зовлон гэдлэн. Ахин зовлонгийн зовлон сансрын хурдны зуурдын жаргал буюу урхгүй зовлон гэдлэн. Энэ бол хүсэл шунлыг дагахнаар удаан хугацаанд гарах гэм хор юм. Хүслийг дагахсан цагт энхүү зовлон энхүү орчлонгийн зовлон эцэс төгсгөлгүй идэх болно. Энэ бүхнээс гарах үнэлт бол хүсэл шунлын орныг хүртэх үед төрж буй хурам мэдлийг хэдий жаргал химээ нэрлэх боловч энэ нь гагцгүй зовлон юм. Тэрхүү хурам мэдлийн мөн чанарыг шинжлэегүй цагт сэтгэл нэгэнт эндүүрэлт тул зөвхөн зовлонгийн мөн чанартай тэрхүү хурам мэдлийг жаргал химээн гүжирдэн нэрлдэг. Ийхүү зовлонгийн хурам мэдл жаргал мэтээр үзэгдэх тул түүнийг үнэхээр жаргал химээн бүр итгэчихдэг. Ингээд үүнд шунан тачаах тул эндүрч ташаарсан сэтгэл хэрэггүй ариун үннээр бүтсэн жаргал химээн харагдана. Ийхүү зовлон бүхэн гагцгүй сэтгэлээс л үүддэг байна. За дараагийнхан сэдв болохоор хүсэл шунлыг таслах нь гэж байна. За уул овоо мэт их тисэж тэсвэрхийн аргагүй бэрх хүнд зовлон идэлхийн цагт
Энэ нь хүсэл шунлыг дагахны гэм. Эрүү хэмээн ухааран хүсэл шунлыг дагахыг хорьсноор тэрхүү уул овоо айдлын бэрхшээл зовлон агшин зуурт амьдрах болно. Жишээ нь хин нэгний биеийг хичнээн үзэсгэлэнтэй сайхан болохыг тасралтгүй бодохын хамтаар хүсэл шунлыг дарж чадахгүй юм. Ийхүү бодсон хэрнээ хүслээ дийлхийг оролдох нь ядраан туйлдуулж дими хүч барах бөгөөд ямар ч үр дүнгүй дүдгийгүй харин ч хүслийг улмаар бадраана. Ийм маягаар хүслийг боомтлох аргагүй. Хин нэгний үзэсгэлэн сайхныг хөдөлгөөн санснаар хүсэл шунлыг дарж чадахгүй. Харин бие махбодын зовлонтой, хэр буртагтай, гуа бус, мөнх бус, мөн чанартай гэдгийг харж чадсан бодлоор хүсэл шунлыг хорч чадна. Энэ дэлхий дээр бие л ганцаараа зовж бэрхшээж байна. Эсвэл энэ дэлхий дээр хамгийн их зовж байгаа хүн нь би гэж санагдаж байж болно. Тэгвэл хүсэл шунлыг дарсан цагт ийхүү бүхнийг хар бараанаар харах явдал тэр дорой л амьдлна. Өөрт буй хүн хүндэ бэрх зовлон бүхний үндэс нь хүслийг дагахны уршиг болохыг мэдснээр хүсэл шунлыг дагах явдлыг бод мөрийн зэргийн сургаалаар ерөндөглөн дарж чадна. Ингээд тэр дорол амарч тайвширн сэтгэл ихэд хангалуун болно. Хүсэл шунлын гэмийг мэдснээр зовлонгоос ангижирч болно. Өдөр бүр сэтгэл хангалуун жаргалтай тэрч байтугай зовлонгоос бүр мөсөн ангижирч чадна. Хүслийг тасалснаар л зовлонгоос гэтэлдэг. Бурхан ном хуургын чуулган аврал одуулах зан үүлийн дээдийн номд аврал одуулах залбиралд. Хүсэл хүлээснээс тонлохын дээд номд аврал айлтах муу хэмээдэг. Ийхүү өөр хорсол эсвэл өөр ямарваа нисвансыг бус харин хүсэл шунлыг хорхойг онцгойлон дуртах нь зовлон бүхэн хүсэл шунлаас үүдэлдэг учраас тэр юм. Хүсэл шунлыг хорж төвчихгүй юм бол сансар хорвогийн хүрдэнд эцэс төгсвөл гэж үгүй. Хүсэл шуналд автахыг төвчсөн бусад амьтан сансрын хүрднээс гитлэн гарахч харин та бэр хүсэл шунлыг агуулсаар байгаа цагт таны сансарт төгсвөл гэж үгүй. Ямарваа нэг зүйлийн сайн сайхныг хөдөлгөөн санснаар хүсэл шунлаас ангижирч чадахгүйтэй адил өөрт ирэх хорлолыг саад бэрхшээл хэмээн харснаар зовлон амьрлуулах аргагүй юм аа. Тохиолдох илдэг бэрхшээлийг гаслан зовлон гэж хэдий ч нэ их бодно, төдий ч нэ төсвөршгүй бэрх болно. Ийхүү хүн хэцүү хэмээн санах нь зовлон бэрхшээлийг амьрлуулж чадахгүйгээр барахгүй зовлон бэрхшээл улам улмаар төсвөрлэхийн аргагүй хүнд мэт болно. Харин түүний оронд сэтгэлээ өөрийнх нь уг мөн чанарт агуул. Энэ нь ч зовлон, тэр ч зовлон. Химээх бодолд бүү авт. Хүнд бэрхийг зовлон гэж харалгүйгээр сэтгэлийг уг мөн чанарт нь агуулсан бариарэ. Инснээр хүнд хэцүү нөхцөл байдлыг бэрхшээл химээн үзэхгүй болно. Зин уншвал ойлгох нь манайхан. Имэрхүү маягаар уншвал. Ойлгож байна уу? Ойлгож байна уу? За, манайх орж ирээд. За, дараагийнх нь зовлонг мөрд ургуулах үе гэд тавдах сэдв байна. Хүсэжгүй нөхцөл байдлыг хүсэмжид химэн таних нь сэтгэл оюуныг судлах хамгаас эд хүчтэй арга мөн. Үүгээр л зовлон амгаланд
зовлон амгланд ургуулах болоо. Дээрхийн гигантын тежан эренбүчээр зовлон гэгэрлийн мөр давх нь одоогийн энэ зүүн цагт хамгийн их ач тустай хэмээн альтжээ. Энэ зүүн цагт дээдийн номыг анхааран авах үед зайлж зүгтгийн аргагүй асар олон саад бэрхшээл тохиолддог. Өвчин эмгэг мэтийн олон бэрхшээлийг амсгал ёстой болно. Өөр ямарваа сонголт гэж үгүй. Ийхүү нүүр тулах цагт тэрхүү үл хүсэх саад бэрхшээл зовлонд нөхцөл байдлыг хэрэг тустай нөхцөл байдалд оруулах хэрэгтэй. Таатай таагүй бүхнийг энэ адилаар ургуулж чадахгүй юм бол дээдийн номыг алдах аюулд орно. Жишээлхэд баян чинээлэг байхын цагт номыг алдах аюул бий. Оюун судлагын суртахаалд айлдахдаа баяжваас бүү баясагтун, ядуу тарчиг байвал баясаж үйлдэгтун. Бэрх хатуу хийгээд ядуурлыг үзэх цагт бурхны номыг бүтээж чадна. Дээдийн номын зоригдол бол гуйлагчны бие химээжээ. Гуйлагчны бие мөн химээжээ гэж. Милраба тэргүүтэй дамжлагын лам багш нар хатуужил бяцлаглаар гэгээрэлд хүрсэн. Дээрх шүлэгт жинхэнэ гуйлагчин болох ёстой химээж буй мэл санагдах боловч үнэн дээ тийм бос. Гол санаа нь дээдийн номын анхааран авлагыг гүйцээнд өгсөхөд татгарлагч бүхний үндэс суурь болдог ертөнцийн номыг засалхыг хийж байгаа юм аа. Өөр нэгэн шүлэгт магтваас бүү баясагтун, муншаваас баясаж үлдэхтун. Тав тухад бүү баясагтун, тав тухгүй дор баясаж үлдэхтун. Тав тухыг олохын цагт урд хураасан буян барагдмаа. Бэрхшээл зовлон нь лам багшийн адистэд мөн химээдэг. Нэр хүнд өндөр албан тушаалтай болоход энэ нь мөн л дээдийн номыг алдах аюул юм. Сайхан аз жаргалтай амьдрал химээ олон нийтээрээ үздэг тийм нөхцөл байдлыг амсах үед дээдийн номыг алдах аюул бий. Тэрчлэн энхүү таатай сайхан бүхнийг нэгэнт олж авсан тул одоо алдчихвээ химээ зогнох тул дээдийн номыг алдах аюултай. Ингээд энэ бүхний эсрэгийг нь буюу таагүй нөхцөл байдалтай учрахын цагт бас л дээдийн номыг алдах аюул бий. Тэгэхээр дээдийн номыг анхааран авахд тун амаргүй байна. Хэрэв өөрийн анхааран авахыг оролдож буй эсвэл анхааран авах мэт дүр үзүүлж буй өчүүхэн тэр дээдийн номыг алдаж орхивол амьдрал тань тун ядуу ядмаг болно. Сайн муу ямар ч нөхцөл байдалтай учирлаа гэсэн тэдгээр нь дээдийн номын анхааран авалгад ямарваа гэм хор учруулахгүй тухайд тэдгээрийг сайтар ургуулж чаддаг байх ёстой. Бэрхшээл зовлон гэгээрлийн хутагт хүрэхэд тустай. Бэрхшээл тохиолдох үед энэ бол лам багшийн адистэд мөн. Үүгээр би нүгэл хилэнцийн үүлийн үрийг барж ариусгаад тэрчлэн их хүлэгний оюунаа судлахгүйгээр сэтгэлээ ургуулан улмаар хамаг амьтны тусын тулд гэгээрлийн хутаг хүртэх болно. Ийхүү зовж бэрхшээснээр сэтгэл оюунаа хөгжүүлэн боловсруулах их хувь завшаан тохиолоо химээн бодорой. Өөрт ирж буй ямарваа хорлолыг бэрхшээл химээн харж ийхүү зовж бэрхшээж буй талаар ахин дахин бодож сэтгэл санааг баяр жаргалгүй болгох нь зовлон арилгаж чадахгүй. Амсаж идэлж буйг зовлон бэрхшээл химээн харах нэгэн бодол байхад тэрл амсуургыг жаргал химээн харах өөр нэгэн бодол санаагаар зовж шаналсан уруу дорой сэтгэлийг амьрлуулна. Тиймээс саад бэрхшээл урган гарахад түүний ач тусыг санаад энэ нь бодмөрийн зэрэг сэтгэлд бүтгэхэд тустай химээн хараад баяртай байгаарэ. Саад бэрхшээл тулгарх тоолонд баярлан баясаарэ. Тэр дорн энэ хэдий саад дотгор мэд санагдаж байгаа боловч үнэндээ саад биш юм. Энэ нь бодмөрийн зэрэг сэтгэл
бүтэхэд тустай хэмээн санаарай. Тиймээс баярлан баясаж жаргалтай байх тун. Хашлах нөхцөл байдалтай учрах үедээ уран мэрэгэн аргыг хэрэглэх нь маш чухал. Өөрөөр хэлбэл ямар ч зовлон амсаж байлаа гэсэн түүнтэй найралдуулж болох бясалгал бий. Тухайн нэгэн бэрхшээлийг тухайнсан нэг сургаал номоор амьдруулж, өөр нэгэн зовлон өөр нэгэн сургаалаар давна. Энэ адилаар сургаал номын хэргийг гаргавал зовлон бүхэн буянтай найралдана. Зовлонгийн амсуурах бүхэн буян болно. Зовлон бэрхшээлийг түлхэхийн оронд хүлээн зөвшөөрөх нь ихээхэн тустай ба түрхэн зуурч болтугай санаа зовнил айдас хүүцийг дарна. Түүнээс гадна зовлон бэрхшээлийг ламрмийн сургаалтай найралдуулан мөрийн гурван эрхмийг За мөрийн эрхэн гурван гэдэг нь магад гарахгүй бодис сэтгэл хоосон чанар гур. Энэ гурыг төрүүлэхэд хэрэг тусыг нь гарган буянтай оршуулбал зовлон бэрхшээлийн амсуурах тань үнэндээ дээдийн ном болон хувирах юм. Ийхүү бэрхшээл өөрөө жаргалын шалтгаан болно. Бэрхшээл зовлон эдэлснээр урд үйлдсэн тэрхүү хилэнцэд үлийг барах бөгөөд тэрчлэн зовлонгийн амсуургыг буян дургуулснаар үр дагаврт нь жаргал ирнэ. Зовж бэрхшээснээр өөрт ирж буй их ач тусыг сайтар ахин дахин давтан давтан бодогдсон. Уран мэрэгэн арга нэг тус бүрийг таймлан сан. Энэ адилаар зовлон санах нь мандал өргөх, мөргөх, бодис сэтгэлийг бясалгах зэрэг Бэлтгэл анхааран авалгыг үлдэхтэй адил тустай. Зовлонгийн тус эрдмийг нэг хүчлэн санах нь зовлон бэрхшээлд дурлах сэтгэлийг улам улмаар төрүүлэн батжуулах гол арга тул Зовлонгийн тус эрдмийг нэг бүрчлэн санах нь зовлон бэрхшээлд дурлах сэтгэлийг улам улмаар төрүүлэн батжуулах гол арга тул ихэд чухал. Таагүй нөхцөл байдлыг таатай хүсэмжил хэмээн гарах нь оюунаа судлах ид хүч ихтэй анхааран авлагын нэг мөн. Энэ нь зовлонг жаргал дургуулах арга ёсон болоо. За, зовлон тулгуурлан магад гарах хэтгэлд суралцсан. За, зовлон тулгуурлан магад гарах сэтгэлд суралцсан. Зовлон бэрхшээл бол өөр нэгэн төрлийн сургаал ном ба тэрэн дээдийн ном болон сансраас уйлсгуурууд илтгэд хөдөлдөг юм. Бэрхшээл нь сансар хорвоо гагцгүй зовлонгийн мөн чанартай гэдгийг сайтар тодорхой харуулж буй учраас хорвоогоос уйсах сэтгэлийг амар хялбар бөгөөд даруй түргэн төрүүлж чадна. Зовж бэрхшээх цагтаа Үйл хийгээд нисвансын ирэхээр сансрын хүрдэнд өөрийн ирэхгүй тэнүүчлэх цагт ийхүү зовж бэрхшээх нь дамжиггүй ажээ. Энэ бол сансар хорвоогийн мөн чанар жам ёс юм хэмээн бодоорой. Ингээд бясалгал бүтээл бүтэлгүйтэх, өвдөж шаналх, ялангуяа хүмүүс хоорондын харилцааны бэрхшээл зэрэг аливаа бэрхшээл амслаач энэ л адилаар санвал Айдас хүүдэс санаа зовнол тэр дорого арилах. Ис бөгөөс багсах юм. Бухимдаж цухалдах багсаж тайвширч амарна. Тэрчлэн өөрийн зовлон бэрхшээл, тэсвэршгүй бэрх, дааж давшгүй их мэт
санагдахгүй болно. Тэсвэршгүй бэрх санагдахын оронд тэсэж давж гарч болмоор санагдана. Дараа нь хэрв сайн заяаны эгэл жирийн энэ зовлон тэсвэршгүй бэрх санагдаж байгаа бол дорд муу заяаны зовлон хэрхэн тэсэх вүлээ хэмээн санаарай. Халуун хүүтний төсөөлшгүй хүнд бэрх зовлон идэх тамийн амтны зовлонтой харьцуулбал сайн заяаны амтдын зовлон нь өчүүхэн багаар барахгүй их жаргал цэнгэлтэй адил гэсэн үг. Тамийн галын ганц очинол гэхэд энэ дэлхийн хамаг галыг нийлүүлснээс 100 мянга дахин илүү халуун байдаг. Хэрв би сайн заяаны амтан өчүүхэн энэ зовлон тэсвэрлэж чадахгүй байгаа бол дорд муу заяаны зовлон тэсвэрлэж чадахгүй гэдэгт эргэлзэх юм алга. Иймхүү тамийн амттын айхтар хүнд зовлон ботхон маш их тустай. Зовж бэрхшээх үедээ тэрчлэн хүмүүн төрөлтөнд байдаг зовлонгч мөн адил санаарай. Өөрөөсөө илүү хүнд хэцүү зовлонд асар ихээр шаналж зовж байгаа хүмүүсийг сана. Зарим хүмүүс элдв өвчин эмгэгээр шаналаа зогсохгүй дох, хорт хавдар зэрэг эдгэрхэд бэрх эсвэл бүр эдгэршгүй хүнд өвчнөөр зовж байдаг. Тэрчлэн ажил төрөл олж чадахгүй байгаа хүн хэн нэгэн хүн асран тэтгэх хүнгүй жирэмсэн хүн, хаягдсан ихнэр нөхөр, эцэг ихтэйгээ таардаггүй хүүхэд, хоорондоо таарч тохирдоггүй хүмүүс, арх хар тамхины хамааралтай тэр бүх хүнийг санаарай. Зөвхөн нэг гэр бүл дотор гихтэл маш олон зовлон бэрхшээл байдаг. Хүн бүр дорд ороо өөр өөрийн зовлонтой. Улмаар тэрчлэн дээдийн номтой ис учирсан. Дээдийн номыг анхааран авах, жаргалын шалтгааныг бүтээх, зовлонгийн шалтгааныг төвчих, чөлөөгүй амтан бүхнийг бодорой. Ийхүү илүү ихээр зовж шаналж байгаа бусад хүмүүсийн талаар бодоход өөрийн зовлон өчүүхэн баг, тэсэж болох үз, мэд санагдах. Бараг л таатай сайхан санагдана. Цаашлаад дорд муу заяаны амьдтийн зовлонтой харьцуулж үзвэл их жаргал цэнгэл мэт санагдана. Энэ адилаар бодсноор зовлон бэрхшээлд дургүйлэхгүй болно. Тэрхүү дургүйлэх хурам мэдэл улмаар арилна. Дараа нь энэ сансар хорвоо гэдэг бол зовлонгийн ёроолгүй далай ажээ хэмээн санаарай. Энэ сансар хорвоо гэдэг нь энэ орон газрыг хилээгүй ба харин үүл нисвансын үр хөрөнгөөр буртаглагдсан таван цогцыг хилж байгаа юм. Сэтгэлд үнэн мөр, зовлонгоос үнэн хорихгүй буюу ерөндөг төрөөгүй тул сэтгэлийн үргэлжлэлдэх үүл нисвансын үр хөрөнгө арилгахгүй. Энэ үр хөрөнгийн улмаас тэрчлэн ламирмиг анхааран аваагүй улмаас хүссэнтэйгээ учрахад хүсэл шунал төрж, хүсээгүйтэйгээ учрахад уур хорсол ургаж, алинч биштэй очирхад мунхаг давтдаг. Ийм хүү нэгдүгээрт нисвансын үр хөрөнгийг ерөндөглөн арилгаагүй учраас, хоёрдугаарт сэтгэл оюуныг номхруулахын тулд сургаал номыг ёсчлан дагаж, бод мөрийг бясалгаагүй учраас эдгээр нисванс төрдөг ажээ. Ингээд нисванс төрснөөр үүлийг, хуран үйлдэгийг хотол өдөн тэрн сэтгэлийн үргэлжлэлд үр хөрөнгө үлдээснээр сансрын ахин нэгэн төрлийг үүсгэдэг. Цогцсон үйл нисвансаас үүдээд зогсохгүй, нисвансаас үүдэн дараа дараагийн нүгэл хилэнцгийг хураана. Ингээд үүнээс үүдэн нэг төрлөөс нөгөөд цогцос сансар үргэлжилдэг юм. Ийхүү сансар хорвоод хүлж буй үүл хийгээд нисвансаас хахацаагүй цагт эдгээр цогцос нэг төрлөөс нөгөө төрөлд тасралтгүй тойрон орчно. Гадан талд буй бусдыг заан чичлэх бус харин өөрийн цогцсыг чичлэн
Энэ сансар бол зовлонгийн ёроолгүй далаа юм хэмээн санаарай. Ийхүү санснаар сансар хорвоод жигшил зэвүүцлийг төрүүлээд сэтгэлээ гэтлхүйн зүгт хандуулаарай. Идэлж буй зовлон бэрхшээлийг бодмөрийн зэргийн сургаал хэрэгүү ариун дээдийн номтой барилдуулаарай. Сансар хорвоогийн мөн чанар бол зовлон юм хэмээн санах нь хорвоогоос уйсан магад гарах сэтгэлийг төрүүлдэг. Ийхүү сансрын хурднаас магад гарч сэтгэлээ буянтай барилдуулаарай. Зовж бэрхшээх үедээ энэ бол юу ч биш, хүүхдийн тогломол гэсэн үг хэмээн бодох нь нэн сайн. Хувцас хунар, мөнгө төгрөг зэрэг хамаг эд хөрөнгөө хулгайд алдсан ч, зүрхний шигдээсээр өвдөж шаналсан ч, эхнэр нөхөр найз тань орхин утсан ч, ер нь ямар ч гамшиг тохиолдлоо гэсэн энэ бол юу ч биш, хүүхдийн тоглоом. Урд нь нүгэл хилэнцгийг асар ихээр үйлцэн болохоор бэрхшээл амсхан дамжиггүй юм. Шалтгааныг нь бүтээсэн болохоор л зовлон учирч таарна. Үйлцэн нүгэл хилэнцгийн үр дагавартай учирхал ёстой болохоос идэлж амсах ёсгүйг амсаад байгаа юм бишээ. Нэгэнт энэ хорвоогийн мөн чанар учраас сэтгэлээр унаж гутрахын хэрэг юу? Урд айхтар хүнд нүгэл хилэнцгийг үлдчихсэн болохоор л энэ зовлон бэрхшээлтэй учрах нь жаргал цэнгэлтэй нэгэн адил гэсэн үг. Үүнээс ч илүү хүнд зовлон бэрхшээл ирнэ хэмээн бодорой. Үүнээс илүү хүнд зовлон тохиолдох тухай бодохоор одоогийн зовлон өчүүхэн мэт санагдана. Энэ бол сэтгэл судлал юм. Үнэн дээр бод мөрийн зэргийн болон их хөлөгний оюун судлахын сургаал бүхэн нь зовлонгийн шалтгааныг гүртэл арилгах сэтгэл зүйн маш гүнзгий аргууд юм. Ёсчлон анхааран авбал ламирмийн сургаалууд нь зөвхөн үүлийн үр хийгээд нисвансыг бүрэн төгс арилгаа зогсохгүй тэдгээрээс сэтгэлийн үргэлжлэлд үлдсэн нарийн үр хөрөнгийг арилгаж сэтгэлийн арилгаж дэгэрлийн тэнцвэршгүй амгаланд хөтлөн. Бод мөрийн зэргийн сургаал нь амтныг хамгийг болгоогчийн хутагт хөтлөдөг туйлын мэрэгэн арга бүхий бурхны шашны сэтгэл зүйн ухаан билээ гэж. За, зовлон тулгуурлан аврал одуулхад суралцсан. Өөрт ирэх зовлон бэрхшээлийн хэргийг гарган бурхан ном хувиргын чуулганд итгэн сүлжиглэж аврал одуулхад сэтгэл оюуныг судлан сургах хэрэгтэй. Төрлөөс төрөлд тасралтгүй идэлсэн их зовлон санаарай. Октоос хуурам мэхлэхгүй гах заврал. Сайтар сахин хамгаалагч нь чухал дээд гурван эрдэнэ юм. Тиймээс амьдрал ямар ч бэрхшээл зовлон тохиолдлоо гэсэн гурван эрднээс аврал ирнэ хэмээн санаарай. Зовлонгийн үнэн шалтгаан болох мунхаг нисванс нь гурван муу заяаны зовлонг үүдээ зогсохгүй хорвоогийн зовлонгийн үннийг тэр чигээр нь үүднэ. Урд тайлбарласанчлан нисванс нь үйлийг өдөөж үйлээс үр хөрөнгө ухамсарт үлдснээр хорвоогийн зогцоодыг ахин дахин авч зовлон эдлэн. Юу нэ? За, түр хүлээж байна. Яхан явчлаа. Зовлонгийн үнэн шалтгаан болох мунхах нисванс нь гурван муу заяаны зовлон үүдээ зогсохгүй хорвоогийн зовлонгийн үннийг тэр чигээр нь үүднэ. Оо, уншицсан юм шиг байна. За, яах вэ? Урд тайлбарласанчлан нисванс нь үүлийг өдөөж үүлээс үр хөрөнгө ухамсарт үлдснээр хорвоогийн цогцоодыг ахин дахин авч зовлон эдлэн.
Ийхүү төр хөвгхийн зовлон ахин дахин эдлэнэ. Эхлэлгүй цагаас ариун их үлийг хураасан бөгөөд түүний шидэх үр дагавар буюу үйл нисвансаар шидэгдэн авах цогцыг эдэлж бараагүй байна. Тоостой олон шидэгдэх үр дагавар буюу хорвоогийн зовлонгийн далайг эдлэх нь байна. Тэгвэл зовлонгийн үнэн шалтгаан бүхнээс гитэлгэж чадах эрдэм чадалтай нь хэн байна вэ? Тэгвэл гагцгүй гурван эрдэнд энэ эрдэм чадал буй билээ. Ийхүү гурван эрдэн нь сансрын хурднаас бүрэн гитэлгэх чадалтайгаас хойш идүүгээ эдэлж буй энэ зовлонгоос гитэлгэж чадахгүй гих юу байх билээ? Тиймээс Тиймээс амьдрал хичнээн хүнд хэцүү байж гурван эрдэнд итгэл сүжиг үл алдрыя. Хичнээн их зовлон бэрхшээлтэй тулгч бурхан ном хуургын чуулганаас л авралыг ирэх хэмээн санаарай. Ийхүү зовлонд тулгуурлан аврал одуулхад суралцаарай. Зовлонд тулгуурлан омог дээрэнгүйг дарах нь. За энэ омог гэдэг сэтгэл чинь их эвгүй сэтгэл хэлээ дээ. За зовлонтой уучрах бүрдээ түүгээр омгийг дараарай. Урд тайлбарласанчлан өөрийн үйл нисвансын эрхэнд хүлэгдэн баригдаж буй цагт өөрийн сонголт гэж үгүй ба түгээмэл хуран үйлдэхүйн зовлон, ургахуйн зовлон, зовлонгийн зовлон хэмээх гурван зүйл зовлон байнга эдлэх ёстой болдог. Үүнийг дурдаад сайн эрдэн бүхнийг сүрүүлэн дарагч дайсан омгийг твчээ. Бусдыг ис хайхарч гагцгүй өөрийг инхрийлэх хөнөөлт сэтгэлийг хорь хэмээн санаарай. Өөрт буй зовлонг санах цагт омог төрөхгүй. Бодис удвийн явдалд орох үед огоот бус бас зовлонгийн эрд минь уйдхуу бэр дээрэнгүйг арилган үлдэх. Орчлон тунд нэгүүлсгүй төрөх огт хилэнцгийг цээрлээд буянд баяс муу хэмээн айлджээ. Оюунаас судлахын сургаалд махтваас бүү баясагтун, муушаваас баясаж үлдэхтун, магтаалаар омог улам авиргажих болё, шүүмжлэл нь гемиг ил болгоё хэмэжээ. Өөрөөр хэлбэл шүүмжлэлийн нэгэн ач тус бол омгийг даруй түргэн гисгэн дарна. Энэхүү алдаа эндүрлийг арилгадаг явдал юм. Үүнээс үүдэн амьдралд ахиц дэвшил гарна. Харин магтуулах цагт омог төрнө. Ийхүү омогт автснаар дээдийн номыг анхааран авах чөлөөгүй дорд муу заяанд төрөл авах. Эсвэл ядуу тарчиг, угсаа муутай, харлган сохор, зарц боол болж төрөх тэргүүтэн үр дагаврыг эдлэнэ. Хэдийгээр хүсэл тэмүүлэл ихтэйч гэлээ өөрийн болон бусдын амглан жаргалангийн тусад юу ч болтгүй үлдэх чадваргүй байна. Амжилт бүтээлч болохгүй. Хамгийн гол нь омог бардам сэтгэлийг төрүүлбэл сэтгэл оюун хөгжин дэлгэрэхгүй. Тэрчлэн сайн эрдэм төрөхгүй. Тэрч байтугай дэдийн номын талаар суралцж ч чадахгүй. Гадамбын ясны гівш нар айлдахдаа бүрэнхий гадаргуу дээр ус асглаа гэхэд тусалч ус тогтохгүйтэй адил омгоор дүүрэн дээрэнгүй хүний сэтгэлд эрдэм тогтохгүй хэмээдэг. Түүнчлэн гадамбын гівш нар бурхны сургаал бүхэн омгийг дарах тустай химээн айлддаг юм. Омог дээрэнгүйг хазаарлах гол аргуудын нэг нь бол өөрийн алдааг урдан бодох явдал юм. Амжилтынхаа тухай бодоход омогшин бардамнах сэтгэл төрдөг. Харин алдаагаа харах үед сэтгэлээс омог арилна. Жишээ нь өөрийн мэдхгүй зүйл хичнээн ихвэ гэдгийг болон дээдийн номын судар тарнийн дэлгэр номын зүйлээс өчүүхэн баг зүйл мэддгээ эргэж нэг бодоорой. Бодмурийн зэргэмж бүхнийг лам багш нар үзүүлсэн хэдий ч тэр бүхэн сэтгэлийн эрдэм болж бүтээгүй байгааг санаарай. Зарим номын зүйлийг мэддэг мэд санагдах буюу
үгэлтүүдийн мэддэг байж болох ч түүнийг онож мэдсэн эрдэм болгосон нь үгүй юм аа. Тэр ч байтугай ертөнцийн боловсролын хувьдч үл мэдэгч гэдгээ бодоорой. Тэрчлэн өөрийн таван цогц сэрэл мэдэрхүйн талаарч ойлголтгүй байгаа шүү дээ. Ийхүү бодох нь омгийг дарахад тустай гэж. За, даган баясгын тус. Даган баясга нь омог, ата, уураас сахин хамгаалах чухал нэгэн анхааран авлага юм. Хин нэгнийг амжилт гаргажээ гэдгийг сонсох бүртээ даган баясаарай. Ертөнцийн амжилт бүтээл байсан ч түүндээ хизээ ямагт даган баясаж байгаарай. Юу нү? Ертөнцийн амжилт бүтээл байсан ч түүнд хизээ ямагт даган баясаж байгаарай. Жишээ нь хин нэгний ажил төрөл амжилттай байгааг сонсоод даган баясах хэрэгтэй. Найз нөхөрч бай, дайсанч бай, хин нэгний хань нөхөртэй босныг сонсоод өөрсдийн эрэл хийлж байсан жаргалаа олсон нь ямар сайхан юм бэ хэмээн даган баясаарай. Өөрийн хүснийг олоод баярлдгийн адилаар л адилхан баярлаарай. Өөрөөр хэлбэл өөрийгөө инхрийлдгийн адилаар бусдийг ч бас инхрийлээрэй. Бусдыг жаргалтай байхад өөрийн жаргалыг олсон мэтээр баглаарай. Гагц өөрийг инхрийлвэл жаргалтай байна гэж үгүй. Харин өөрийг инхрийлэхийн адилаар бусдыг инхрийлбэл сэтгэл аяндаа жаргалтай байна. Бусдыг инхрийлдэг бол хин нэгэн нь ирж байсан жаргалаа олоход ямарваа шалтгаангүйгээр аяндаа жаргалтай байдаг. Тийш очоод наатахаа хэрэгтэй. Бид юм дэчих нь л. Манайхан их орж гараад байна. За, бусдыг инхрийлдэг бол хин нэгэн нь ирж байсан жаргалаа олоход ямарваа шалтгаангүйгээр аяндаа жаргалтай байдаг. Хин нэгэн бусдад сайн сайхан тохиоход ай зөнгөрөөл жаргалтай байх юм. Би бэлдэр сайтай хин нэгнийг хараад энэ хүн урд төрлүүдтэй төвчээр ёс зүйг сахисны үр дүнд одоо ийм сайхан бэ бэлдэртэй босно нь юутай сайхан бэ хэмээн бодорой. Төг сэтгэл ихтэй хин нэгнийг харвал энэ хүн урд төрлүүдтэй амьтанд эд өглөг өгсөн, гурван эрдэнд тахил өргөсөн, буйны үлийн үрээр ийхүү идэлж байгаа нь юутай сайхан бэ хэмээн санаарай. Хэрв хин нэгэн өөрөөс илүү ухаантай дээдийн номыг илүү ойлгож ухаарсан байвал бас л даган байсаарай. Тэрчлэн хеди нэм бүтээлд суух завшаан өөрт огт тохиогоогүй байсан ч ийм хувь завшаан олонтой тохиосон бусдад даган байсаарай. Ийхүү даган байсах завшаан нэг бүрийн хэргийг гаргаж чадвал сэтгэшгүй их буян хураах болно. Хэрвээ сэтгэл оюуны төвшин доогуур хүний хураасан буянд даган баясвал тэр хүнээс ч илүү буян хураах буюу хоёр дахин илүү буян хураа. Хэрвээ сэтгэл оюуны төвшин дээгүүр хүнд даган баясвал түүний хураасан буйны талыг хураана. Ийхүү даган баясан төдийгөр ямарваа өргөн дэлгэр бэлтгэл эсвэл бие хилний онцгой хичээ шамдал гаргалгүйгээр асар их буйныг хураана. Нэгэн агшинтал огторгүй мэт хязгааргүй буйныг хураана. Үнэхээр даган баясаж чадвал энэ нь хамгаас амар хэлбэрээр ариун их буйныг хураах арга юм. Бусдын сайн эрдмийг харсан тэр дороо даган баясах нь тэрчлэн ата жүтөөг дарддаг. Атаархан жүтөөрөх үеист бусдын амжилт бүтээл баяр жаргалыг үнцүүлэн тодгорлох санаа төрөх аюул бий. Харин атааг хорж даган баясгийг анхааран авбал идүүгээ хэдий өөрт амжилт бүтээл үгүй байвчиг ирээдүйн хоочид амжилт бүтээл эрхийн шалтгааныг бүтээх юм аа. Бусдыг дэдийн номыг анхааран авч нэмб бясалгал үүлдэн эрдэм ухаарал төрүүлж байгаад даган баясвал
Хожим нь тэдгэрийг өөрөө идэлх шалтгааны бүтээн. Омог ба атаг төрүүлэх нь одоо болон ирээдүйн санад бэрхшээлийг үүдхээс чаашгүй. Эдийн номыг анхааран авч сэтгэлээ хөгжүүлэхэд санад бэрхшээлийг үүдээ зогсохгүй. Энэ насны ертөнцийн ажил үйлсэд ч санад дотгор авчирна. Даган баясах нь энэ бүх санад бэрхшээлээс сэргийлэх сэтгэл зүйн мэрэгэн арга бөгөөд мөн өдөр тутмын амьдралын чухал хэсэг юм. Бусад хүн ертөнцийн амжилт ололтод хүрч ирж хайж асан жаргалаа олоход нь даган баясвал олон санад бэрхшээл амарлан арилна. Даган баясхийг анхааран авч өөрийг бусдаар арилжихгүй л бол хүний эрдэнэт энэ биеийг он удаанаар аваад ч эд хөрөнг, ухаан, ертөнцийн болон дээдийн номын мэдлэгийг арван ихээр хураагаад ч жаргалтай байна гэж үгэ. Баярлан баясаж чаддаггүй улмаас хүмүүс тавгүйтэн өмсөж энэ нь галзуу солиотой үйлдэлд хөтлөнө. Тэгээд хэдий урт удаан наслаач галзуу солиотой мэтэл бай. Идүүгээ нэгэнд эрдэнэт хүний биеийг олсон, зүрх сэтгэлдээ бурхан бүтэх мөн чанарыг агуулсан тул өөртөө болон бусдад сэтгэшгүй их ач тусыг бүтээж чадах билээ. Гэтэл эдгэрийг өдөр тутамдаа анхааран авахгүй бол ач тусыг нь хүртэж чадахгүй юм аа гэж. За, зовлонд тулгуурлан нүгэл хилэнцгийг ариусгах нь. Зовж бэрхшээхийн өөр нэгэн ач тус бол нүгэл хилэнцгийг ариусгахад хэргийг нь гаргах юм аа. Бэрхшээл бүхэн ганц миний нүгэл хилэнцээс үүдэж байна хэмээн бодорой. Үйл магттай, үйл ихээр аривждаг, үйлдэггүй, үйлдэгээ учрахгүй. Үйлдсэн нь шамшаагдахгүй гэсэн үглийн үрийг дөрвөн ёсыг дурдан санаад одоогийн бэрхшээлийг давхад хэргийг нь гаргаарай. Жишээлхэд бусадтай эв тэнжингүй байх, эсвэл хань нөхрөөс хахацсан салах тэргүүд нь энэ насанд үйлдсэн тодорхой нүгэл хилэнцгийг санахын хамтар тэрчлэн урд төрлүүддээ бид барьсан сэтгэлээр буруу хурцл үүлдэж бусдын эв ийг эвсэн нүгэл хилэнц үүлдсэн гэдгийг санаарай. Би нүгэл үүлдсэн болохоор түүний ард үр дагаврыг амсах нь дамжиггүй юм. Би энэ бэрхшээлийг урт удаан хугацаанд ахин дахин амсаж байгаа нь үүлийн үр аривчддаг учраас тэр. Хэрвээ би урд төрлүүддээ буруу хурцах тэргүүдэн нүглийг төвчсөн бол одоо би эдгээр бэрхшээлийг амсахгүй байхсан. Урд төрлүүддээ буруу хурцлыг төвчээгүйгээс идүүгээ гэр бүлийн дотор эв түнжингүй хэрүүл тэмцэл бэрхшээл зовлонгоор дүүрэн байна. Хэр урд төрлүүддээ буянд шамдан шагшаа бодыг сахисан бол одоо баяр жаргалтай эв найртай байхсан. Би сайн үүлийг үлдээгүү болохоор түүний үр дагаврыг нь хэрхэн идэлх билээ хэмээн бодорой. Үр дагаврыг нь 100 галвын дараа идэлх байлаач гэсэн хураасан үйл шамшаадахгүй. Улмаар цаг нь болоод зохис нөхцөл бүрдмэгц үйл боловсрно. Тиймээс өнгөрсөнд би нүгэл хилэнцгийг дөрвөн хүчээр ариусгаж бод мөрөөр ерөндгөлөн үйлдэж явсангүй. Тиймээс энэ үйлийн үр дагавар ис боловсрох нөхцөлийг огт бүтээгээгүй байна хэмээн байна гэсэн үг. Нүгэл хилэнцгийг арилгах юу ч үлдээгүй учраас үр дагаврыг нь одоо эдэлж байна хэмээн бодорой. Ийхүү идүүгээ эдэлж буй зовлон бэрхшээлийг үүлийн үрийн дөрвөн ёсны үүднээс шинжээрээ. За, ингээд сайтар бодож тунгаагаад энэ зовлон бол сургаал билээ. Зовлон бэрхшээлд дургүйлэхэж буй бол шалтгааныг нь буюу нүгэл хилэнцгийг төвчих ёстой гэдгийг сануулж өгч байна гэж өөртөө санаарай. Эхэнд нь урд хэдийнэ хураас нь нүгэл хилэнцгийг дөрвөн хүчээр сайтар намжлаад удаад нь дахин нүгэл үүлдхийг боомтлон төвчих явдал юм.
Ийнхүү бэрхшээл нь туйлын их тустай сургаалт болно. Жишээ нь хараалж чадхаар олон хүн амьтны амийг хөнөөсний дараа Милраба бэр би их муухгүй юм. Би энэ бүх нүглээ намжлан ариусгаж дээдийн номыг анхааран авах ёстой хэмээн санджээ. Милрабад хараалж чадах заасан багш нь түүнд Марва ламтай уулзахыг зөвлөжээ. Ийнхүү дээдийн номыг анхааран авах чин сэтгэлээр Милраба бэр Марва ламд шав орон нэгэн насандаа гэгэрсэн юм. Бэр хүнд бэрхшээл зовлон амсснаар ертөнцийн амьдралаас бүрэн унсаж лам багшийн ирэлт мордон сургаал номыг гүртээд аглагт гарч нэмэг бүтээл үүлдсэн хүмүүсийн ижил төстэй түүх намтар олон бий. Тэд бэр мөрийн гурван эрхэм тарины номыг анхааран авч дээд эрдмүүдийг олоод эцэстээ гэгэрлийн хутагт хүрсэн байдаг. Энэ адил нь игэл гэргийтэн хүмүүс эр им хуврагууд гээд хэн бүхэнд олонтой тохиолддог. Эхэндээ хэдий тэд амьдралаа дээдийн номд бүрэн дүүрэн зориулах санаагүй байх боловч тохиолдсон хүнд бэрх зовлон бэрхшээл нь тэднийг магад гарах сэтгэлийг төрүүлэхэд хүргэдэг. Хожим нь тэд дээдийн номыг хэрэггүй ариунаар анхааран аваад бэрх хэцүү бүхнийг давж мөрийн дээд эрдмийг олдгоо. Зөвхөн хүнд нүгэл хилэнцгийг төвчээ зогсохгүй зөвхөн хүнд нүгэл хилэнцгийг төвчээ зогсохгүй зөвчүүхэн баг нүглийг ч төвч хэрэгтэй. Асар их жаргал цэнгэлийг төдийгүй багахан ая тухыг дэрчлэн зүудэндээ хүртэл жаргалтай байхыг бүгд хүсдэг шүү дээ. Ингээд томоохон бэрхшээл зовлон үл хүсхээс гадна өчүүхэн төдий бэрхшээл зовлон тэрч байтугай таагүй зүудийг ч үл хүснэ. Тиймээс л өчүүхэн төдий нүгэл хилэнцгийг ч төвчих ёстой юм аа. Тиймээс өчүүхэн төдий нүгэл хилэнцгийг ч төвчих ёстой юм. За, бэрхшээлд тулгуурлан буян үлдэх хүсэл төрүүлэх нь. Зовлон бэрхшээлээс шалтгаалan буян дурлан баясдаг өөр нэгэн тус эрдэм гардаг. Зовлон бүхний нөхцөл байдал нь буянд шамдахад хүргдэг химээдэг. Тижан Эренбүрчи бээр нэгэнтэй айлдахдаа бэрхшээл зовлон тохиох нь зовлон үл хүсвэл нүгэл хилэнцгийг төвчээд урдын хураас нь нүглийг ариусгах нь буйныг хураахад хичээнгүйлэн шамдах хэрэгтэй гэдгийг сануулж байдаг юм химээжээ. Бэрхшээл зовлон ирэх цагт бэрхшээлээс ангижран салж жаргахыг л хүсэж байдаг. Тиймээс хэрв энхүү зовлонгоос ангижран салж жаргалыг хүсвэл түүний шалтгааныг бүтээх ёстой гэж санаарай. Ийхүү өдөр тутам тохиох бэрхшээлийн хэргийг гарган сургаал ном болгоорой. Ингээд бэрхшээл зовлон нь жаргалын шалтгаан болох буйныг бүтээхэд хөтлөнө. Хэрв амьдралд бэрхшээл зовлон үгүй бол ая тухтай амьдралдаа бүрэн сатарч дээдийн номыг анхааран авахыг умартна. Харин гүжир гүтгэлэг, өвчин эмгэг, уу гашууд эргүүтэн зовлон бэрхшээлээс үүдэн орчлонгоос уйлсан гарах буйнд шамдах сэтгэл төрдөгөө. Багханч болов ая тухад бүгдээр дурладаг учраас ариун их буйныг төдийгүй багханч болов буйныг хураах хэрэгтэй юм. Идэх, явах, суух, унтах дөрвөн төрлийн үйлийг үйлдэхийн хамтаар буян хураах завшаан буй бол хураах хэрэгтэй. Жишээ нь идэж уух бүртээ идээ ундаагаар гурван эрдэнд тахил өргөж буян хураах завшааныг бүү алдаарай. Хүн адгуусан гээд орчин эргэн тойрны амьтан бүхний аль байдаг сайхан сэтгэлээр инхрийлэн тэдэнд шаардлагатай буудхус дэмий өгч ачлахад шамдаарай. Аятай сайхан үгс хэлэх, сэтгэлд тустай, зовлон амьрлуулж баярлуулах, сонирхолтой яриа өрнүүлэх зэргээр тэднийг жаргалтай байлгах бүхнийг өөрийн чадлын хэрээр өгөөрэй. Зөвхөн нэг бүрийн өөрийн бие хэл сэтгэлийн үйл нэг бүрийн хэргийг гарган буйныг хотолж уулган болгон арвдуулаарай. Бэрхшээлд тулгуурлан
нэгүүлсэл асралт суралцсан гинэ. Дараагийнх нь жижиг бэрхшээл нь сэтгэл оюуныг инэрэн нэгүүлсэхэд сургах завшааныг өгдөг. Галзуу солиотой биш юм бол инэрэл нэгүүлсэн сайхан зүйл гэдгийг хэн бүхэн хүлээн зөвшөөрдөг. Хойд төрөл үлийн үрийг хүлээн зөвшөөрдөггүй хүмүүс үртэл инэрэл нэгүүлслийг төрүүлэх нь ихэд сайхан зүйл хэмээн үздэг. Өөрийн адил зовлон эдэлж буй тэрчлэн өөрөөс илүү их бас илүү бэрх хүнд зовлонгоор нэрвэгдэн буй олон амьтныг санаарай. Хэдий адил зовлон байвч тэдэнд илүү хүнд тусаж байж болно. Эсвэл тэд өөр бусад олон зовлонтой байж ч болох юм. Би гагцгүй амгалан хүсэж зовлон үл хүсдэгтэй адил бусад хэн бүхэн зөвхөн амгалан хүсэж зовлон үл хүснэ. Бид бүгдээрээ яг л адилхан. Тэр амьтан бүхэн хамаг зовлонгоосоо ангижрвал ямар сайхан бэ хэмээн бодоорой. Ийхүү цаглашгүй энерги нэгүслийг төрүүлэхийн зэрэгцээ би бээр тэднийг зовлон бүхнээс нь гитлгийн химээ сэтгэлээр үлэмж нэгүслийг төрүүлээрэ. Ингээд нэгүүлсэнгүй сэтгэлд суралцахын тухайд өөрт буй бэрхшээл зовлонгийн хэргийг гаргаарай. Бусад хүмүүс үл хөндлөн муушаанд оромжилбол бодсодвийн удалд орхой номын дараах шүлгийг санах нь хамгаас тустай. Үүнд өөрийн үүлээр дуртагдаж өөрт хорлогч нугууд гарсан бөгөөд үйл түүгээр тэдгээр амтан там одох болбоос өөрөө тэдгээрийг бүрлэгсэн бус буюу. Энэ шүлгээрээ Шанти Дева гэгэнтэн бэр хэн нэгэн өөрийгт нь хорлож буй бол энэ нь урд тэднийг хорлон үүлийн барилга үүдсний химээ айлтаж байна. Ингээд тэрхүү үйл нь энэ төрөлд тэдбээр иргэн хорлох шалтгаан болно. Ийхүү хорлосноор нүгэл хилэнц үүлдэх ёстой болж байгаа бөгөөд тэрхүү нүгэл нь тэднийг тамийн нүхэнд унахын шалтгаан болдог. Тэднийг нүгэл хилэнц үүлдэхэд хүргэснээр үнэндээ тэднийг там дунгааж байгаа хэрэг юм. Ингээд хин хүмээр бэрхшээл зовлон учруулах цагт дээрх шүлгийг дурдан санавал уур хорслол төрөх аргагүй юм аа. Харин ч түүний оронд тэднийг инэрэн нэгүүлсэх сэтгэл аяндаа өөрийн эрхгүй төрөн гарах юм. Ийхүү гагц инэрэн нэгүүлсэх сэтгэлийг агуулснаар хариу хорлох бус, харин би хил сэтгэлээрээ түүний тусыг бүтээхийг хүснэ. Улмаар сэтгэлээ номхотгох, нүгэл хилэнцийг үүлдэхээс ангижрах, урд хураас нь нүгэл хилэнцийг ариусган арилгахад нь туслахыг хүсэх болно. Тэрчлэн асралтын сэтгэлийг судлан төрүүлэхэд энэ адилаар зовлон бэрхшээлийн хэргийг гаргаж болно. Бэрхшээл зовлон амсхын цагт түрхэн зурдын хийгээд туйлын жаргал амгалангаар хоосордог. Тиймээс тэр адилаар түр зуурын болоод туйлын амгалан жаргалангаар хоосорсон бусдыг санаарай. Хэн бүхэн жаргалыг ав адилхан хүсэж байдаг. Хамаг амьтан бүгдээр амгалантай байвал ямар сайхан байх вэ хэмээн бодоорой. Цаглашгүй асралтыг төрүүлэх төдий бус хэрчлэн үлэмж их асралтыг төрүүлэн биеэр тэдний амгалан үүтгэн хэмээн санаарай. За. За ингээд зогсооч хүмүүс манайхан. Чаша зургаа. Баярлаа чгөө. Одоо 6 7 8 гээд 3 нүүлж байгаа юм байна. Тэрийг нь маргаач юм уу дараа нь уншаад болчих юм. Ачи ямар ном?
нөгөө зовлон амгланд оруулах уу гэдэг юм байна. Зоохоо ирэнгүүч ил. Аа ямар гоё.